Надад хэрэгтэй юм бүхэн Монголд минь байдаг. Ялх би миний ань бүгдээсээ сүнс байдаг. Тэнгэрт эргэх шонхрын танил төрсөн гэрийн бууц байдаг. Тэрвэл сартай шин өлөн санах нууц байдаг. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Монгол бахархал нэвтрүүлгийн энэ дугаарт судлаач Номч Овгийн Дүүрэнгийн Бадарчгуйтайгаа хөрөлдөх гэж байна. За тэгэхээр Бадарчгуйтайгаа энэ өдөр бол бид нар сэдвээ юу сонгох гэхээр Монгол ухаан гэдэг дээр сэдвээ сонгоё гэж ярилцсан бодож байна. Маш зүйтэй байна. Ярээсээ Монгол ухаан гэдэг бол яагаад энэ нэвтрүүлгийг урдэнч би бас нэлээ хийж исэн шаардлага гарваа гэдгээс л эхлэх ёстой юм. Тэгэхээр өнөөдөр даяарчлын нийгмийн үед бол одоо улс орон болгон өөрийнхөө ондоошлыг илрүүлэн гаргах зайлшгүй шаардлага тулчсан үе. Тийм учраас улс болгон хувь хүмүүс өөр байдаг шиг улс болгон өөр өөрийн онцлог өв соёлтой учраас эргээд хуучныхаа өв соёлын төлөө бол асар их мөнгө зарж энэний төлөө бол хамгийн анхаарлаа хандуулж байгаа юм. Тэгтээ зэрэг эннээс үүджил бид нар Монгол ухаан гэдгээр даяарчлын гэдэг чинь дэлхийн ардлснаг тосхнуудын заагур гэж ойлгож болох ёстой. Тэгэхээр энэ дээр бид нар өөр Монгол гэдэг чинь ямар төвөгтэй, ямар ухаантай ард түмэн гэдгээ бид бол байн урдаа тавьж явах ёстой чухал зүйл нэг. Тэрнээс үүдч бол одоо Монгол ухаан гэдэг маань асар гэрэгтэй болчиход байгаа цаг үе. Тэгэхээр бидний энэ хүн нэвтрүүлгүүдийг одоо таач гэсэн нэвтрүүлэг хийдэг тийм ээ. Миний хувьд ч гэсэн нэвтрүүлэг хийдэг. Энийг бид дахин дахин яриад байдаг нь юу гэхээр бидэнд болон хойч үед мэн энэ түүх ухаан Монгол гэдэг суу ухаан заавал үлдэх ёстой. Энэ ухаанаар одоо бид нэр өөрснөө жолоодох ёстой. Тэр үнэн биз дээ. Тийм. Тэгтээ зэрэг ярээс дэлхийн нийтэд нэг юм үзэгдэл байдаг юм. Харин соёлын довтлоонд авагдсан хүмүүс бодоод улс орон болвол өөртөө их итгэлгүй болдог. Гагцгүй тэгэл өнөөдөр энэ даяарчлын адилхан одоо ардсан засаглалтай энэ дэлхий дээр байж байгаа нийгмийн үед болохтой зэрэг хажуугар нь саар нь юу гэхтэй зэрэг улс орнуудын геополитикууд дандаа явж идэг. Энд бол ерөөсөө эхлээд оюун ухааны тэгшитгэж өөрийнхөө соёлын дотор уусгах явах бодлого бол хизээнэс л байсан. Одоо мэдээлэл, тээвэр, үйлдвэрийн хурднууд хөгжсөн учраас энийг бид нар харин ч бол маш богино хугацаанд бол буцааж эргүүлж Монгол ухаанаа товойлгож харах хэрэг ёстой. Ерөнхийдөө Монгол ухаан гэдэг нь миний үзэхээр бол баг 320 жил, 20 орчим жил дарагдж яваа зүйл. Бид бол харин соёлын довтлоонд бол авагдаад өөртөө итгэл бол багасч байгаа юм аахгүй. Тэгтээ зэрэг ностой нь юу гэхтээ зэрэг улс орны тусгаар томтлол гэж л одоо ярих юм бол улс орн гэдэг чинь одоо манайх ингээд 2 сая 700 хүн байна. Тусгаар тогтносон хүмүүсээс нийлжээж улс орны тусгаар тогтнол бий болно. Газар нутаг эд баялаг уул уурхай бол 2 3 дугаар зэргийн асуудал. Газар нутаг чинь 1 дугаар зэргийн байна. Зүгээр уул уурхай одоо тэр бус юм. Тэгтээ зэрэг тусгаар тогтносон хүмүүнээ бид нар бий болгож төлөвшүүлэхэд хамаг Монгол ухааны зорилго орчих. Тэхийн тулд одоо эрдэмтэд одоо юуг төлөвлөж гэн, юуг хийх гэж гэн одоо маш олон одоо зөвлөсөн юм байна уу? Шин юм гэж ямар юм хэлдэм хэр сайтар мартагсан хуучин юм шин юм аа гэнэ гэсэн. А манай энэ нүүдлийн соёлын одоо явцад хэдэн мянганы явцад бол Монгол ухаан гэдэг маань гайхамшиг тогтсон энэ нэсэн Монгол ардын ёс соншлоо. Ёс соншлох нь хүмүүнтэй хоорондоо харьцах харьцаа, хүн байгальтай харьцах харьцаа, хүн ий дагуурстай харьцах харьцаа энэ л байгаа юм л да. Тэгтээ энэ маань ер нь гайхамшигтай дэлхийн улс орнуудаас би хөвдөө давуу гэж хэлж чадна. Тэгэлгүй яах вэ? Нотлохоо шаардлагатай бол маш олон юмар ярьж болох юм байна. Тэгэхээр энийг энд үл норшаад ерөөсөө бид нар одоо эрхчлөлийн тухай яриад байна шүү дээ. Ерөөсөө хүн төрөл бүтчин чинь эрхчлөлөө гоё орчны төлөөл одоо хэд мянган мөрөөдөл явж идэв. А Монголын нүүдлийн соёлд энэ хүний хүн болго төлөвшүүлсэн Монгол ухаан ёс заншлууд бол эрхчлөлийн сонгодог хэлбэрүүд л юм. Энэ бүхнийг одоо бид заавал мэдрэх ёстой. Түүний дундаас залуучууд маань одоо энэ дээр яг бүр цэгцтэй зогсох. Ерөөсөө ухаарлан түнд одоо Монгол ухаан дээр бүр хамтран зогсох тийм зогсолт одоо юунаас шалтгаалж байна вэ? Тийм ерөөсөө энд одоо ингээ ярахтай зэрэг бид нар бол Ахмад үеийнхэн залуучууд ийм ээ тийм ээ байна гэж ярьдаг л да.
Гэхдээ үүндээ бид нас эхлэх ёстой. Зөв. Бид одоо яг уу хэцүү нийгмүүдийг давж ирсэн ч гэсэн жаахан ч гэсэн юм мэдсэн бол залуу үедээ өртөөлөн гөрөж хөөргийг хүлээж. Энэ дээр бол харин ч бүр маш өдр шөнөгүй ажиллаж залуу үедээ ийм хөргөжөхийн төлөө л явж байна. Олон ч эрдэмтэд энэ төлөө явж байна бас. Тэгтэл яг уу энэ дээр нэг жаахан дэмжлэл хэрэг байдаг юм л да. Тэглэв яах вэ? Тэгтээ мөнгө бишээ, бүх юм мөнгөөр хараад байна. Төр улс маань ерөнхийдөө энэ бол бас дээд төвшөндөө бол энэ харийн соёлын тогтлоход асар их автсан байгаа байдал бол энэ ажлыг явуулахдаг сааттай байна. Ярээсэл харийн соёлын тогтлоо гэдэг чинь юу гэхдээ зэрэг зүгээр энэ утсыг бол бид нар хийгээгүй одоо үйлдвэрлэв. Энэ гайхамшигтайгээр технологиг дагаж хэрэглээнийхээ технологиг дагаад харийн хүн сан бие өөрөө муу гэдэг бол боголын сэтгэлгээс уулгаж байгаа явдал бол бидний урагшаа явахад асар саад болчих. Ярээс эндээс үүдэд одоо хүмүүс ч ярьж ил байна. Гадаа ингээд манайх монголчууд юм хийхгүй залах уу малах уу гэдэг ингээд байдаг. Гэхдээ одоо хятад гурван гартаа бид нар хоёр гартаа биш шүү дээ адилхан. Тэгвэл энэ харийн соёлын довтлохон дор яг сонголт хийх гэж байгаа торгон үедээр амьдарч байгаа л даа бид нар. Тэгвэл зэрэг бид өөрсдөө юу гэвэл ерөөсөө сонгодог утгаараа хүмүүс хүн хоорондын харилцаа түн хүнээ хөндлөх ёс. Энэ лугаа эхлээд орох юм бол тэр ажил хөдөлмөр хөдөлмөрийн бүтэн зүй байдгийн бүх юмд энэ нөлөөлөх ёс. Түүний тулд бол зүгээр би төрийн зүгээс юу хүсэж байгаа нүгэл улс орнууд чи уралдаж шүү дээ өөрийнхөө одоо энийг бол теолог, теософийн ухаан гэж нэрлээд л байдаг боллоо. Тэгэл ардын хамиг л гаргаж ирэл энэ даяарчлыг ижил байхгүй төлөөл ингээл. Онцгой. Энэ бол ерөөсөө улс орны тэр хар хайрцгийн бодлого гэдэг нь энийг чимээтэй хийдэг зүйл биш. Чимээгүй л хийгээд явд. Хувь хүн дотор тамир байх хэвээр. Үндсэндээ дотор тамир байх хэвээр. Тэгтээ дотор тамир гэдэг бид нар жаахан муугаар хийлээд зурчихсан. Энэ одоо хятад хүн дотор тамиртай шүү гэх шиг. Тийм биш л те. Нууц юм байх хэвээр. Тийм, ерөөсөө дотор тамир гэдэг чинь өөрөө дотроо итгэлтэй. Энэ хүний хийснийг би чадна, мэднэ гэсэн итгэлийг суулгах асуудал байхгүй. Энийг дамжуулах та бид нар Монголынхаа хүний хүн болгох төлөвлөж ирсэн үндсэн ёс заншлаар одоо шинэ төрөл тулгуур төрж байгаа жирэмсийнхээс эхлээд төрж байгаа хүүхдийг одоо бүүвэн дуунаас эхлээл хүмүүжүүлж төлөвшүүлэх тухайл асуудал бол онцгой тавих хэрэгтэй юм л да. Тэгээд тэр донд чинь яг нөгөө Монгол ухаан чинь яваад байгаа шүү дээ, тийм үү? Тийм, энэ Монгол ухаан гэдгийг чинь юу гэж ойлгох хүүхдээ зэрэг. За яг хоо зарим эрдэмсэн судлаач ярьд юм аа, эн чинь гадаадын одоо нэвтрхийн тойлмал дээр тийм термин илдүү юм байхгүй гэж. Байхгүй байж болно уу? Тэгвэл яагаад Англи Америкийг бол танад тусдаа ухаан байна уу байхгүй юу гэж асуулт тавил дээ Японд. Уу байгаа гэж хэлнэ. Зүгээр энэ нөгөө өөрөөр яваад Япон ч юм уу Солонгос ч юм уу одоо манай хөрш хэт ч юм уу Орос ч юм уу бид нар ч өөр өөртөөх бол эн чинь дотоод бодлого барайл явж байгаа учраас ийл ингэж ярьдгүй байхгүй. Манайх байхгүй болохын даваан дараа болохтой зэрэг бит хоёр яриад байна шүү дээ. Тийм байх. Харин тийм. Түүнээс хэвшээл ингээл урс улаараа яваал дотор бодлон суучихсан байдаг бол энийг ярих хэрэг юу лээ тийм ээ. Байхгүй болгочих гээд байгаа даарал одоо олон ярьж байгаа хэрэг шүү дээ. Би болохын төлөө. Тэгтээ зэрэг бол би болохын тулд одоо бид нар яах вэ гэхээр түүхээс эхлэх хэрэгтэй. Үнэн байх хэрэгтэй. Манай түүх бол гуугсан, гутгөгдсөн, гутаагдсан, тасарсан иймэрхүү түүх байдаг. Түүхээ засах үүрэг бидэнд ноогдож байгаа. Харин энэ цаг үед бол бидэнд түүхээ засах алтан боломжууд олдоод байгаа. Нэг тийм элдв газраас хараат бус байна. Аа гагцгүй энэ лүү. Ерөнхийдөө төр засаг санхүүжилтэд хийж анхаарах үгүй гэдэг асуудал байгаа. Гэлээ гихтэй хөв хүмүүс бол ерөөсөө ингээд маш олон хүмүүс энэ сүүлийн үед бол залуу ялангуяа эрдэн номын судлаачд гарч ирж байна. Кинийч хүсэлт шаардлагаар биш өөрийнхөө сонирхлоор. Энд дээрс би зүгээр ингээд хэлэхэд бол түүх одоо элдв соёл судалж байна. Энэ чинь дандаа шинжилгээний тухай асуудал. Тийм. Шинжилгээ гэж юу гэсэн тодорхойлтыг эхэлж би хэлмээр. За тийм. Өрөнгөтийнхэн дээрээс энэ шинжилгээний 500 жилд юу гэж ойлгосон бөхөр хүүхний хобби сонирхлыг төрийн мөнгөөр санхүүжүүлэхийн шинжилгээ гэсэн тодорхойлт байдаг. Энэ үнэхээр тийм. Жишээлбэл энэ том том цөмийн пицэг, наатам цөмийн пицгийн эрдэмтэд бол онлоо ингээд оюундаа боловсрууллаа. Технологийн асуудлыг төрийн санхүүжүүлэхгүй шийдэж чадахгүй шүү дээ. Ямар цөмийн бөмбөг зарлах станц хийж чадахгүй шүү дээ. Гэх мэтчлэн гэр манайд бол одоо ингээд
түүхээ бол ярьж ял да 13 дугаар зуунд бид тэдний эзлээд гээд ингээд өнгөн талаас нэг тийм яриад байхаар зүгээр нэг тийм фашист маягийн за дэлхий юу гэж хүлээж авч байгаа бол гэдгийг ухаарахгүй л өөр хоорондоо яриад байдаг. Дэлхий тэгт тусмаа дэлхийн залуучууд Монголын залуучууд яаж хүлээж авах вэ гэдгийг бодох хэрэгтэй. Яагаад айчих? Зорилго нь юу юм? Дээрм хийсэн юм уу яас? Тэгтэл чин Монгол хүнд нэг юм хөв тавилан ерөнхийдөө дээд тэнгэрээс оногддог гэж ойлгодог юм. Ингээд модууны үед Атила хааны үед 13 дугаар зуун тодорхой дэлхийг засаглах юм хөв тавилан гэдэг юм уу одоо дээд тэнгэрээс ийм томлолт оногддог. Энэ бол харц ард одоо хайрлдгүй харийн бэ өөрийн хаад ноёттой хариуцлах хийх дайныг хийж л ингэч төшөөх тогтохол ажлыг хийж өөрийнхөө баатар зэргүүдийг зольж явуулсан болохоос биш алт мөнгөний дээрми асуудал ярэсэж байна. Байхгүй тий. Тэгэхээр түүх гэдэг заавал үнэн байх ёстой. Түүхийг үнэнний нөхөхийн тулд яг л энэ түүхээ эргүүлэн сөх тийм ээ. Тэгэхээр бас нэг зүйлийг асуухад би төрүүчийн дугаартаа бас наган буугаатайгаа ярьсан л да итгэл гэдэг тухай. Тэгэхээр итгэл гэдгийг та аль өнцгөөс нь харж байна? Тийм итгэл бол одоо ерөнхийдөө ингээ харахтай зэрэг нэгдүгээрт итгэл гэдэг юм бол хэрэгжүүлж болох уч амьдралд оновчтой хууль байх шээ. Аа энэ хууль ингээ биелдэг байхад бол итгэл болвол их сайжирддаг юм байна. Тэгтэл биелэхгүй хэрэггүй хуулийн үед бол одоо та өтерт ингээл маргаан заргаан гарлахт бол авилгалын хөөр замаар л явна шээ. Ингээд та өтер маш оновчтой хуультай болоод буруутсан бол миний буруу өөрийн чинь зөв ингээд байсан болов шүүгээд өгчдөг юм засаглал хууль зөв байгаа бол та өтер алдаа гаргаж байна л да хүн чинь аль нь гаргаж байна. Алдаагаа засаад дараа биеиндээ ихтгэл болоод үерхэд нөхөрлөд ингээд явдаг. Гэхдээ зэрэг өнөөдөр нэг юм хэцүү хуучин одоо энэ 320 жил гсэн шүү дээ энэ үеийн нэг одоо өөртөө итгэлгүй болгосон энэ харь гүрний бодлогоудын нөлөөгөөр суусан нэг одоо програм гэж хэлэх юм уу та. Эннээсээ бид нэр гарч ядж гээ. Энийг арилгахад цэвэрлэх гэж гээ. Тэгтээ зэрэг түүхийг бол ерөөсөө юм хэд түүх бол ирээдүйн тухай ухаа. Хүн чинь өнгөрсөн дээрээ ирээдүй маргааш нөгөөдөр юм хийнэгүүл өнгөрснөө бодоод өчигдөрөө бодоод одоо хийлээ гэсэн. Тэгтээ зэрэг түүх бол энэ чанараар бол ухаан бол. А ерөнхийдөө бол түүхийн одоо говьсон, гутагцсан, гутгцсан тийм ээ тасарсан гэж би ярьлаа шүү дээ. Энийг засхуург одоо монголчууд бидэн л оногдох ус өөр хинт ч оногдохгүй. Тэгтээ зэрэг ерөнхийдөө мохор сүсгрүү ингээд ороод юм л да итгэл гэдэг. Тэгэхээр буруу зөрүү юм тал тааралдаал байвал хүн чинь тэрнээсээ ухраад өөрийнхөө биеэр одоо туршилтын туулай болж гэдэг юм уу? Туулж явж байгаа л итгэлгүй болдог. Гэхдээ зөвийг олохын тулд яваад байвал итгэл нь агуу сайжраад өөрийн одоо хүний дотоод чадамжийг сайжраад тэр ажил төрөл хөдөлмөрийн үүтэй бүх юм дээр эргээр нөлөөлөдөг. Тийм байна. Тэгэхээр ерөөс агуу юм агуу л байдаг тийм ээ. Тэгэхээр ойло одоо үдийн цайн дээр бас хоч хоори. Аа тийм. Их Монголын их хаад гэдэг бүтээлийг хийсэн үү? Тэгсэн. Энэ бол яасан юм аа? 2006 онд Их Монгол улсын 800 жилийн агаар нэг өсөнд нуус товчлоо да. Ангжиг гэж яг өргөсгчөөд байгаа. Энэ дээр бол ар өвөр Иван улс, баг хаад. Та Их Монголын их хаад гэдэг бүтээлийг хийсэн үү? Тэгсэн. Энэ бол яасан юм аа? 2006 онд Их Монгол улсын 800 жилийн агаар нэг өсөнд нуус товчлоо да. Ангжиг гэж яг өргөсгчөөд байгаа. Энэ дээр бол энэ түүхийн ямыг монголчуудын цаас сэтгэлгээ бол нэг тийм
том орон зай дээр харах тустай байдаг л да. Тэрийг бодож би аль юм номыг ингэ нэг юм талхаатлах граф үзүүлэнд оруулах хоббитэй да ер нь. Тэр нь яг хэрэглэгчтэй л амар хэлбэр болгосон санаа. А энэ хаатын зургнуудыг бас мандирга зурсан. А тэгэл байх юм мандирга зурсан. Тэгтээ энэ дээрээс нэг сонь юм ярихад. За. Энэ мандиргаг зураад байж хат нагаан буун тэр хажууд нь байжсэн хүн л. Өвөр Монголд очоод нагаан буу лекц сонсчихсэн чинь энэ хаатуудын зурагч нь өвөр монголчууд хизэнээс манайд байсан. Урд нь байсан ч тэгээд улдаан цай бүрдээд байна гэсэн ч тэрээс. Тийм үү. Зураад байж хат нагаан буу хажууд нь сууж байсан мөртлөө. Тэгэхээр бас тэгэл бүтээлч мал заримдаа юм болдог л юм байна. Тийм сэтгэлгээний юм. Тэгэхээр таны одоо хобби дуртай зүйл гээд одоо дархан хүн байсан гэж байгаа шээ. Одоо одоо тэр уран дархан биш. Би яг л зүгээр яг ерөнхийдөө нэг 20 30 жил бол төмөр нөөцсөл дээ. Тэр өөр юм бас нөө. Тэр л хобби юм да. Ерөнхийдөө миний хобби бол сайхан олон суур машины дотор дунд. Өмнөд юм хийе сууж явах л. Нүргэлсэн чимээнд донд. Амар сайхан тэмдэ. Тэгтээ одоо тэр цаг маань ингээд устын үлдвэрийн хараат болоод манад явчих боллоо л да. Зүгээр хийжсэн юмнууд байна. Өө тэг. Ийм бол одоо би нэг жижиг юм байгаа уурын сэлэм. Зиа. Энд чинь болов да Монгол махир сэлэм. Энэ сэлмийг ярихын алтайд хэлэхэд бол одоо төрийн 9 күлт цагаан сүлдвэ шүү дээ. Тийм. Энэ сүлдний хажууд нь тааруулын махир сүлмүүд байгаа шүү дээ. Тийм байдаг. Энийг бол манай үлдвэр хийсэн давгдорж дархан өдөрдөж. Оо за. Ахалж явдаг гэдэгэд болчлаа миний найз. Гонч гэсэн юм уус ууд орсон. Би тэнд бас гар бие оролцож явсан юм аа. Тэр төрийнхөө сүлдний одоо тэр сүлмүүд. Тэгээ яг уу бас олон төмний хэрэгцээнд тэгээд ийм хотх шүүг бол хэдэн зуун гар хийсэн дээ. Энд ч тэгээд яг уу бас л тэгээд хүний ер нь ур чадвар хийж чадж байгаа юм гэдэг байх юм шиг. Одоо би энэ бат гэдэг яриад байдаг тусгай цагдаа нар шүү дээ. За тийм. Энэ бол одоо би энэ хоёр талдаа эртний хутгын 60 орчмыг 98 онд байна уу хийж өгчээсэн. Яг Америкийн заагураар нэг их харцх нэгтэй. Гангийн хувьд бол Америкийнхаас давж гаргаж хийгдсэн юм байгаа юм. Гэх мэтлэнгээр ийм бүтээлүүд бол одоо тэгээд үйлдвэрч явах байж дээ. Ингээд энэ бол бол байна. За тэгэхээр бос нь бол мэдээч энэ түүхээ судлах. Хэлбэл байгаа шүү дээ. Ярээсээ түүхээ судлах чинь бас нэг юунаас шалтгаан гарч ирдэг юм байна. За. Тэг юм бол Монгол хүн мэдхгүй чадахгүй дор. Одоо ингээл бүр одоо хууч нийгмийн зөвлөлтийн хүн ч шиг тэр чаашаа тусгай бурхан юм уу юу юм гих маяг юм. Ийм ийм дотоод нөгөө л дотор тамир гэдэг чинь явсаар байгаа сүулдэ ингээл түүх хөтлөлт орсолдо. Тэгээ би энэ дээрээ суул яг ингээд нэг хитэн ном хийсэн юм байгаа юм. Энэ бол би 2003 онд орчуулсан нийгмийн ажлын менежмент ном байна. За энэ бол ерөнхийдөө бол төр засгийн анхны одоо энэ засаг захиргаа ард түмнтэйг олон түмнтэйг яарч харьцах ямар үүсгэлийн үүсгэлт хол юм байна. За бүх хоромороо тараагдсан энэ сөгч ард хүн байдг юм билээ. Заримдаа ч тэгээд одоо тэгээд хэрвээ ингээд одоо төр ард түмний холбоо молбоо гэж юм яриад байх юм. Энд чинь нийгмийн ажлын менежмент гэхэд ингээд энд бол бүх одоо 10 зүйл дээр заагаад өгчсөн байт юм байна. За энийг бол бас дурдахд сан эрд доктор, амглан доктор, жуулсүрэн гэдэг хоёр докторыг дурдах хэрэгтэй. Энийг юм арчуулаад тавьсан. За энд бол дорж ванзарга хар бүшүтлэг гэдэг ном байгаа юм. Энэ бол 150 жилийн өмнө бичигдсэн ном байдгийн. Энийг бол орчуулж гаргасан. А энэ дээрээс нь Якутын хотгоны эди доороо гэдэг энэ удгоны номыг орчуулсан. Энэ хүн бол одоо газар доогуурхаага усны судлуудыг засдаг. Нэг осондоо яг одоо туслын систем дээр хий орчдөг шиг. За тий. Уул уурхай карьерээс болоод энэ юм гацт юм доогуур. Энийг засдаг. Тэгээ яхан сүүр хаваа дэлхийн хэмжээнд өрөг залгадаж явж байгаа юм агуу удгон баахгүй. Одоо лус ус хэлсэн гэж ярьд. За гих мэтлэгээр нэлээ хэдэн ном бэ тэгээд одоо энд байгаа л. Тий байгаа гал. Энд байхшгүй. За энд харин нэг жижигхэн боршуур. Тэгтээ энэ бол маш их хэмшигтэй зүйл. Нэгэн залуудаар энэ бууж ирсэн дээд тэнгэрийн мэдээлэл. За. Энэ дээр бол одоо энэ Монголын тухай бүрэн ерөнхий хэмжээгээр тавьсан байна. Тэгтээ энэ бол одоо хүмүүс зарим нь ярьдгийн шүү.
энэ ямар сүлэгчээр бичүүлсэн энэ төр гэж тийм байхгүй. Би энд бол дараагийн ном ч гэхэд бол одоо энэ онго тэнгэрийн айлдвэрүүд оршуу гэдэг 9 бөөгийн болт байж байгаа. За. Энэ бол нүдээрээ харж ихэрээ сонсч ийж хийсэн зүйлүүд дандаа одоо туршилтаар. Гэхдээ энэ усуд бол зүгээр нөхцөлтэй нэг хоёр ойлголтой мөрч холбож чаддгүй. Энэ дотроос зүгээр би одоо данайх телевизээр нэг нэвтрүүл хийж авахлахаа телевизийн тухай юу гэж тодорхойлсныг хэлж игэл. За тиг. Энийн гудам бол зүгээр л одоо дээр үе талхны тэрэгний машин байдаг тийм бүдүүн барагдуулах хүн л дээ. Тэгэхээр онгод нууж ирээд юм гэж хэлж ийнө хэрэг телевиз ингэж хэлж байгаа. За. Огт оргүйгээр оргид цацардаг, олон төмний оюуныг тэтгдэг. Хий зайгаар хийсч тардаг. Хий хэл дүрсээр бийждэг гэж хэлж. Тэр нь телевиз. Телевиз. Гэхдээ ч зүгээр ийм гайхамшигтай юм бууж ирдэг байхгүй юу? Аа. За энэ юм байна. Тэгэхээр би одоо хамгийн гол нь энэ байна да одоо энэ дөрвөн ам бүлтэй айлын 96-аас 2006 оны 10 жилийн өрхийн төсөв. За. Миний өрхийн төсөв хөтөлтгийм. За. Энэ дээр бол үгүй зүгээр хэлэхэд бол энэ одоо эн чи яса сони юм байна шүү дээ. Тэ мэ? Энэ сони. Энэ чи нь одоо өрхийн айлууд гэдэг чинь бас. За ингээд зүгээр яг хаа энэ ерөнхийдөө бол нууцл байдаг юм л да. Ингээл автобус, такси тийм ээ. Хоол унд юу юу байдгийг ингээл хоошо. Ямар зарлаг ий гарч ийн бүгдээрээ юм. Аа. 16 жилийн материал байна. Хэдэн дэвтэр? Тий. Тэгээ энээс би энэ 2006 оны 9 сард болон Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газар, Монгол улсын засгийн газараас зарласан Монгол улсын үндэсний хөгжлийн цогц бодлого төсөл боловсруулах уралдаанд зөвлөөрө оролцсон юм. Тэгтээ зэрэг энэ ингээд хэрэгзээ. Энэ 320 хэдэн сум хэдэн дүүрэгтээ ийм судалгаа хийчих юм бол энийг суур судалгаа гэдэг. За. Манай Монголд одоо шинэ тооны суур судалгаа гэж юм байна. Тий. Би байхгүй л гэж хэлэн зүгээр өөрийгөө их юм үзэгч бусд улсууд өршөөгөрөд хойлгож байгаа юм биш. Шинэ тооны суур судалгаа гэсэн заавал айхтар доктор мактор цолтой хүнийс хийдэг юм биш. Анхны өгдөгөнүүд бол зүгээр юм баашг одоо өмнө шударга хүмүүсийн өгдөгөнүүдийг зөв хийдэг. Тийм байна амьдрал. Ингээд улс орон гэдэг чинь одоо төсөв хилцэл одоо маргал байгаа үст. Тийм байна. Эхлээд улс орон чинь эд хүн хүнснийхээ асуудлыг жийлнэ хилцээд, хувцаа хилцээд, орон байрыг хилцээд тэрний дараа юмнуудаа хилцдэг. Скандинав орнууд одоо яагаад хит баянгүй хоосонгүй байгаад байгаа юм бол энийг хэрэгэлдэг юм. Анх ийм төсөв иймийг хөтлж яхихыг наад нэг еврей хүн хэлж өгсөн оюутан. Тэгтээ би нэлээ хожим ухаарч ихсэн юм л да. Тэгэхээр ийм суур судлааг бол одоо оюун гэдэг нэг доктор эдийн сургуулийн нэг багш Костел явуулд юм лээ. Төрд байхгүй. Ингээд ийм суур судалгаа байвал улс төрчин одоо тийм ийм мөн амлын байлны одоо тийм ийм хачин их захгүй ийм баримжаагүй юм ярихгүй шүү дээ. Би энийг бол энэ номнуудаас илүү чухал тооч үзэж байна. Наадахч маш чухал юм шүү. Ийм юм байхгүй байхдаа зэрэгч одоо тэгэл дуртай нь гарч иж тэд эдэн сая төгрөг өгнө гэж амлаал барайл ингээл үүд. Шинэ тооны суур судалгаа гэдэг чинь энэ. Энд бол одоо ингээл 320 хэдэн сумда кийн. За энэ дээрээс чинь төсөв, татуур, эрүүл мэнд маш олон гарч ирнэ. Би статистикийн төв газрын хэрэглээний бүхэл юм гарч ирж байна шүү. Статистикийн төв газрыг сайн муу ажилтдаг гэж үнэлэхгүй. Тэгэхдээ анхны шатны нэгж баг ороноос бол буруу өгдөгөн л өгж тийм цуглаж байгаа юм чинь буруу л гарна шүү дээ. Ийм юм аа болов тэгэд ерөнхийд дэлхийд аяар энийг тараад байсан юм байхгүй. Улс орчин бас л өөрийнхөө дотор бодол дотор бодлогоор энэ чинь явдаг зүйл. Яг хов хөний хувьд бол энэ бол айл өөрх юм бол нууц байх нь байлгүй л яг. Гэхдээ энэ чинь хийж болно шүү дээ. Тэгээ хийдгөө олон жил ял 16 жилийн материалд биелэн байж. За энэ дээрээс бол бас л зарсан уралдаанд бол би төрийн харьцагны бодлого гэдээ оролцож ирсэн. Монгол төрийн бодлого. Тийм энд одоо үед бол Монголын төрийн бодлого гэж байна шүү дээ. 35 баг эрдэмтэд орсон. Би бие тааж ганцаараа орсон юм байгаа юм. Тэгээ очиратгүй энэ төрийн 800 долларын цалин малтай болгосон төрүүлт юм лээ. За. Гэтэл гол нь ингээд юунаас эхэлгүү гэдэг чинь үнэхээр манайд хийхгүй л байна л дээ. Миний хобби нэг юм ирхүү байна. Тэгээ одоо би бол энд нэг гайхамшигтай ном уншаа сууж байна. Бид ял гэж манай нэртэдэнд нь чээд нэг супер нэгдлийн онлог гэдэг юм. Энийг үнэхээр унших юм бол одоо гадны ямар ч нобелийн шагналтныг бол одоо зүгээр энэ зэрэгцээ л явчихна. Энэ одоо оператор хөөс ихлэ бүгдээр явж. Гайхамшигтай бүтээл. Гэхмчлэн гэр бол маш их ном дарагдаж яана л да.
ажил их байна. Энэ бол харьцаагүй бол эндээс эхлээсээ үлээ. Тэгэхээр энэ дотроос нөгөө Монгол хүний үндэсний бахархал гэдэг өөр чинь одоо гол нэвтрүүлгийн зангилаа энэ дотор байж байгаа. За. Юугаар бахархын бол бид нар оюун санааны хөвд ертөнцийг яа тань мэдсэн юм. Энэ Төв Аз болоод энд одоо яагаад уугуул үндэстэн болчих вэ? Тэгэл бүр дэлхийн даяараа цаашаа маяа соёл гэдэг нөхөр бүгд холбоотой. Үнэхээр энэ галбаалчл байна. Тэгт энэ дээр би бас нэг юм дурдлаггүй бол болохгүй байна. Эрдэнэ бас гад манай Кавант Пицгийн лавга доктор байна. За тэгэл. Энэ бол одоо Мөнгөтөнгөр ба холбоор акут шүүжилгэж гайхамшигтай нийтл одоо ном эвлэг дээр гарах гэж байна. Энэ дээр бол энэ нүүдэлчдийг бол одоо өрнийх нь тодорхойсон байдаг юм л да. Хар домог гэж тэр нь юу вэхэр шинтлхааны 500 жил одоо болж байна л да ерөнхийдөө өнгөрч байна. Энд бол тэр яагаад цөөн хүчтэй арим их одоо юу ялчдаг юм бэ? Энийг болохдоо зэрэг хар домог гэж нэрлээд ухас усагч юм шиг яваад байсан байхгүй. За. Одоо л нэг дэлхийн ертөнцийн нэг жахаа ойлгож байна. Тэгтээ зэрэг чинь энэ хүн төрөлхтнийг засах, ингэ чин тогтоох үүрэг удаа дараа Монгол үндэстэнд оногддөг юм байна. Энэ бол нүүдлийнх бид нар өрөнтийн хилдгээр тэр хар дамаг уу юу хөдсөн дээлтэй манх ицсэн мангас зэрлгүүд гэдэг арай биш юм аа. Бид байгальтайгаа ойр амьдсаар байгаад байгалаа эхлээ тань мэд суусуут. Ямар ч одоо ингээд бид хоёр мах идээ сууж юм. Хагартлаа байсан чааны булчирхай бүү хай гуйлгач явсан ч гуйнаа булчирхай бүү идгээр нэг сургаал нүгүүлгээд хэлчих тийм ээ. Тэгтэл бол одоо хааны булчирхай дарахлаа сурлуулдаг байхад гуйны булчирхай. Хааны булчирхай бол одоо ингээд күүх төрхтэй зэрэг хүүн дээр нь яадаг болсон ба штэ бочхой цоолоод тавьчихдаг. Тэгэхэд ямар ч хүүний сэвс авахгүй ингээл ирж. Эн чинь ингээд тэр 100 100-ыг давхтаа болвол шинжилгээний лабораторид хийгдэв үү штэ. Энэ маань нөгөө шууд мөнгө тэнгэрийн эрдэмээс эрдэмтдж авдаг бөө чадвараараа л ингээл явж исэн гэдэг. Тэгээ ахуй хэрэглэн дээр хэрэглэж. Тэгээ ахуй энэ мэтчлэнгээр 3022 байдаг гэж байгаа манай Монгол. Энэ болгоны ардалд баг Нобелийн шагнал байх болов уу? Залуу яах юм бэ? Гайхамшигтай юм биш. Гайхамшиг. Бид энүүгээр л багчаа шүү. Түүнээс биш одоо том газар нутгтаа оюутлаа, эрдэмтлээтэй энэ бол ари ерөнхийдөө яг юм мэддэг усуд бол яасан тэнийг усуд байл. Энүүгээр хад энэ хоёр талаа ашиглалтанд орохтой зэрэг хөгжиж чинь гэж бол Монголын хүний хөгж саад болж шүү. Эсвэргээр. Хугацаа гэж нэг юм байна. Тэ мэ. Тийм цаг хугацаа гэдэг чинь бүхнийг эргэж юм. Бид нар ингээл алдаад байх уу? Яарч байна. Бүгдөө яарч. Яарч байна. Яархаас гадна нэг юм их ажиглагдах боллоо. Ажиглах боллоо гэж ерөөсөө танарт ч тийм байгаа бах. Ерөөсөө яг үнийг хэлэхэд одоо нэгд хөдөр, тавд хөдөр. Ерөөсөө өнөөдөр маргааш гэдэг ингээд цаг хугацаа ямар их хурдан өнгөрч байна энэ 12 онд. Тий, ерөнхийдөө бол цаг хугацааг үнэлж сурах сурах гэдэг асуудал байна. Тэгээд эн чинь бид хамгийн гол нь одоо Ус орнууч яг л олимпийн тэмцээнд тамирчнаа барилдуулдаг шин хөгжлөөрөө үндэсний онцлогоороо өөрийнхөө ухаанаар энэ болгон уралдаан явгадаад байдг ирчээрэг үүгээд байхад бид нар ингээд алгуурлаад нацгаараа суугаад байж болж байгаа мó гэдгийг мэдрэхгүй байгаа л хамгийн асуудал байна. Дээд төвшөнд маш муу мэдэрч байна. Гид бүтнэг тед хэдэн цагийн галт тэргээр нэг байхан хөрөнгө орж ирэл тэгэл ингээд баяжчих юм тийм гэж байна. Дээсээ тийм монголчууд ядахтаа нэг тийм балай үлгэр зохиож байгаа. Үлгэр болгоно учиртай байна. Гэх мэтлэнгээр тэгтээ зэрэг одоо бид нар ингэ нэг сууж байгаа юм чинь. Залуу үе яаж ирчмтэй хөдөлмөрлүүлэх үү? Бодгост. Аа. Манай залуу үе бол бидний үеийг бодоход бол ирчмтэй хөдөлмөрлөх маш олон боломжоор хангагдсан. Давуу тал бол маш их. Дээрээс нь чи мэдээллийн хурд, үйлдвэрийн хурд ингэ тээврийн хурднууд нэмэгдээд байх чинь аливаа хийж байгаа юм чинь бас л хурд юм байна. Хурд нэмэгдэн шүү дээ. Ном бичлэг одоо юу вэ? Энд ч одоо ийм номыг хуучин хэвлэх үйлдвэрт байвал ямар их зардал, ямар их хугацаа орох вэ? Одоо эн чинь асуудал биш үлж шүү дээ. Тэгээ ч одоо бүр цаашаа ингэж номч хэвлэгдгээ байгаад энэ компьютерээр явуул л та. За. За ингээд өдөхийн сайхан цайм заглаад хэдүүлээ энэ уул ус руугаа гарья. За. Oh.
За хүүтний ам наашилж хөхүүрийн ам цаашилж байна да тийм үү? Тийм байна. Тэгэхээр энэ өвлийг ер нь ард түмэн маань маш их хүйтэн болно гэд ингээд энэ ер нь ямар Ярээс Монгол хүн чинь амны бэлгээс ачтын бэлг гэж нэг үг байдаг. Энэ дээрээс үндсээр хэлэхэд энэ Азийн ард түмнүүд маань нэг юм хэлцүү байдаг л да. Монгол хүн зөнгөөр хятадхан хожоогоор төвдхөн шидэрэй гэж юм үг байдаг. Тэгтээ зэрэг ерөнхийдөө ингэж муу зөгнөд байх хэрэггүй байх л да. Ер нь сүүлийн үед манай ард түмэн уламжлаасаа холдоод энэ бэлэг муутай муу зөгнөх юм болж энэ зөгнөл маань одоо энэ баг шинжилгээнаар тайлагдчихж байгаа зүйл. Ямар байна ер нь эргээд дээшээ хөөрөөд дараа нь эргээд тусгал нь болж идэх гэж үздгийг. Тэгтээ зэрэг ерөнхийдөө 20-30 жилийн өмнө бол нэлээд хүүтэй үйл болдог байсныг өөрөө мэдэн дээ тийм ээ. Байгаль өөрөө өөрийгөө засч одоо бас л бусаж кимнэлдээ орж байгаагийн дагуу хүүтэн дүүн хүүтэн л болох байх юм тийм болж эхэлж шүү дээ. Сүүлийн 2 жил арай жил жил алгасааж арай арай жахан жахан хүүтрээд байгаа маань. Байгаль их чинь өөрийнхөө бие ялтрыг күнтэй зүүрлүүлж үүсэх юм бол энийг засч л байгаа үзэгдэл гимнэлдээ орж байгаа нэг гэлбэр байна. Энийг тэгж л ойлгох хэрэгтэй. Түүнээс үүс энэ янзын сүрэлийн тухай бол одоо янз бүрийн домог 100 гараад байна. Энэ гаралтал гарвал их нь хаараа ихс дандаа өрөнтөөс гаралтай. Өрөнтөөс гаралтай тэгэл аватар кино 2012 гээл энэ мөнхөөс энэс гараад мэдээлэл хэрэгслээ дэлхийд даяар ороод ирэхдээ зэрэг чинь манайхан угаасаа нөгөө өөртөө итгэх итгэл нь багасчихсан. Өрнийхний мэдээлэл энэ янз бүрийн шинжилгээний үндэстэй үндэслэхгүй юм асар хийтгдэг учраас ийм ихтгэл төрчихэд байна л да. Тэгтээ зэрэг ерөнхийдөө бол байгаль өөрийгөө засчлагаа бол хүүтрэг нь хүүтрэн сайхан бэлтгэлтэй ингээд өлжөөрөл гэсэн санаа. Түүнээс энэ дэлхийн ертөнд сүрээд тэгээд байх юм байхгүй. Энэ дээр бол ийм цуу бол байж болохгүй юм байна. Тэгээ яг хуу одоо бүгдээр байж байгаа юм чинь ямар сүрчихж байгааш харъя л да. Тэгэл одоо ингээд нөгөө 19 сарын 21 22-нд яах нь вэ? Манайд бол 9 эхэлдгээрэл эхэлнэ. А дэлхийн нийтээр энэ зүүн хөхөд сахарын төл цас орж ах шишний байгалийн хэвийн бас үзгэлүүд гарч байна. Зүгээр өөр газар орнуудад бол цаагаар жаахан күтрэхт бол хүндэл байх байх л та. Түүнээс манайд бол 9 эхэлдгээрэл эхэлэл юм явдгаараа л явна. Тэн дээр бол нэг тэгж айгаад байх чинь байхгүй. Цагийн юм цагтаа шүү дээ тийм үү? Цагийн юм цагтаа. Тэгээ цагийн юм цагтаа байна гэдэг чинь одоо хит их бас эрт хүүтрэх ч юм уу аль нэгэн одоо энэ байгалийн үзэгдэл бий болоход хавар гэхэд эргээд бүр маш холын урт их хүүтэн хавар салхитааш болох юм уу? Ер нь байгалийн яг цагийн юм цагтаа л явагдаж чинь тийм үү? Тийм ерөнхийдөө нэг юм гарсан байгаа шүү дээ нэг хавар зун хавар намар нь зуна хавчаад хоёр нам нь ардаа хавчаад гэдэг юм олны дунд үг гарцсан байгаа. Яг оройтж болж байна. Тэгвэл энэ алсар хараад байвал ерөнхийдөө эргээд бас гайгүй энэ жил бол сүүлийн жилүүдэд ус даяараа ганцудгүй сайхан л тийм ээ. Зун өнтэй сайхан зун боллоо шүү дээ. Өнтэй зун болно гэдэг чинь өвөл болвол тэгэл өвс ногооноос эхлээд өнтэй болох юм л дохоо шүү дээ. Энэ дээр бол ерөөсөө муу зөгнж болохгүй. Ерөнхийдөө би энэ дээрээс таны асуулсан дараас нэмээд нэг хэлэхэд манайх энэ халтар царай ит гэдэг кино гарахаас өмнө халтар хөөхт байгаагүй шүү. Сайн бодоод үзэх хэрэгтэй үзэгчэд. За. Ерөөс этгээ зөнгөө дагаа нэгт чинь ийм утгагүй юм байгаа юм л да. Нөгөө ашгийн бэлгээс амны бэлгэл явуулдаг юм шиг тийм. Тэгтээ чинь зүүн бэлгийн 70 ертөнцлөө их нэвтэрдэг ард түмэн юм байгаа юм. За ингээд битүүр ингээд хатан тунгалаг туулынхаа хажуугаас энэ нэвтрүүлгийг хийж ин тийм ээ. Энэ зүүн одоо 6 сарын 12 15-ны үед энэ туул маань сайр болчихсон байсан. Тэгээ бас л яг уу бөөнөр нийлээд бөөгийн нэгдсэн эвлэлээс зохион байгуулаад 5 газараас бид нар тахилга хийсэн. За. Туулыг одоо ингэж урсгаж өгөөч ээ гэж. Тэгээ тэнгэр газар л усаас хойсон. Ингээд болвол буултаар ингэж ууж иржсэн л дээ. Хан хэнти хайрханаас их авсан халигд цалигж урсан аршаам нь хамгийн Монголыг тэтгэж байдаг хатан туул ийж юм нэгэд. За. Тэгээд одоо энийг ис хайргаар баяжаатангууд эрэг хөвөг эвдээтэнгууд гээд ингэж и өмнөөс бидний гараараа газар тулаад мөргөөрөө гэж дээд тэнгэрийн онгод хэлжсэн. Тэгэхэд Монгол хүн гараараа газар тулдгүй гэж нэг үг байдаг шүү дээ. Тэгтэл одоо гим хийгээгүй мөртлөө бид нар энэ байгаль сүйнөөсөн улсуудын өмнөөс мөргөж уучлагууж ийм хийсэл дээ. Гараараа газар тулж ийж бол тийм. Тэгж үл одоо арга варсан үедэл тулдаг гэсэн санаа шүү дээ. Эндээс үүдэд мөн хар зуурхны хөхнөр дараа бид нар тахилга хийсэн. Ноё ууландар тахилга хийсэн. Энэ маань ерөөс улс төрөөс ангид юм. Ерөөсөө л ард түмэн бол одоо энэ байгалийн хайрлах өвөгдөөцийн ухааныг уламжлуулж
хийж байгаа л ажил. Энэ дээрээс бол одоо ингээл бөөнөр бол хувийнхаа зардал хөрөнгөөр энэ чинь хийж байгаа. Тэр усаас ирээс хамааралгүй зүйл. Ирээсээ монголчууд чинь байгалаа магтаха байчихсан. Тэгтээ зэрэг одоо бид мэдэндээ саяхан болтол манай улсууд чинь Алтай хангахаа буян сайхан амьдарч байна л гэл ярийн дундаа л оруулаад яваад байдаг тийм ээ. Тэгтээ зэрэг энэ газар тэнгэртэй бол талархал илэрхийлж явах хэрэгтэй юм л да. Ингээд нойтлон уржнгаас эхлээд яг нэгэн цагт нэгэн минутанд ингээд атга шороо аваад шившээд эцэг тэнгэр эхлэхийтэй баярлаа гэдээ ингээд талархал илэрхийлээ тавих юм бол их сайн юм байнамаа. Энийг бол бид нар хийсэн чааштай бас хийж явах хэрэгтэй байгаа юм нэг. Тэгэхээр нэгэн цагт нэгэн зэрэг хийвэл олон хүмүүсийн сэтгэл оюуны үр дүн бол гардгийг шинэ тухай бас баталсан зүйл шүү дээ. Тэгэхээр би шинэ тухайн Орос Америк энтрийн шилдэг энэ энерги физикийн эрдэмтдийн гаргасан тодорхойлтыг бол энд бол тэр болгон нуусаад яг уу би танд бас нэг ном дурсгаж өгөн тэн дээр бөөмөргөлөө шинэ тухайн гэсэн хэсэгтэр энэ байгаа уншигч тэгээд тэрийг олоод уншвал бас зүгээр ах л та. Одоо энэ хатан тул маань харгатаад сайхан байна шүү дээ. Энд чинь 11 сар болж байхад энэ урсгал усан. Тэгээд энэ нь тэлэн гэж маш өргөн болцсон байна тийм ээ. Тэгэхээр энэ чинь бид нэр ер нь угааса удмааса гэд энэ туул мөрөн голоо усаа хямгатан хайрлж ижил бид нэр энэ сайхан бүр улам одоо энэ эргийг халихыг хэн гүйсгэх аргагүй үсттэй. Тийм учраас одоо бид нэр энэ уул усаа шүтгтгий хажуугаар цэвэр цэмцгэр байлгамаар байна. Уул усыг шүтэх гэдэг асуудал бол байна шүү дээ. Энэ дээрээ зүгээр мөргөл залбирал хийгээд байх тухай асуудал биш л дээ. Энэ чинь мөргөл залбиралыг ямар үед хийж ийнэг бол хуухан болоод алдаа гаргасан үедээ л одоо нүглээ намж уушлуулж байгаа хэрэг шүү дээ. Тэгтээ зэрэг манай монголчууд ялангуяа байгалыг энэ тань мэдсэн аль мянган мянган жилийн өмнөөс тань мэдж ёс заншил болгож уламжсан нь бол өнөөгийн шинэ тухайнаас аль хэзээний даваад явчихсан зүйл байсан. Тэгэхээр энэ ус маань одоо ялангуяа энэ туулыг бол Японы эрдэмтэд бүгд ирээд одоо усны тухай бол тийм ээ нэгэн шинэ тухай тодорхой болчлоо. Энийг бол илүүцэн усаад яах вэ? Тэгтээ зэрэг бид нар зүгээр тэгээд хүмүүжиж өсчихсөн л ард түм байхгүй юу? Хайрлах ёстой юм шүү. Энэ ус уулгийн хажуу та түр муухайг ярьж болохгүй. Тийм шүү дээ. Ирэлж болохгүй. Худаг усны хажуу энэ чинь хайр 13 дугаар зуунд хуйчлагдчихсан зүйл. Тэгтээ зэрэг чинь аль хэзээний 800 жил тэрнээс ч өмнө хуйчлагдсан л байж таараа. Тэгэхээр энэ ус маань бид хэр хайрлна бид тэд чинь л буйна огно. Буйн гэдэг чинь эрүүл мэнд тийм ээ. Бүхэл юм огно гэсэн үг шүү дээ. Монгол бахархал нэвтрүүлэг түүхч, судлаач, ерөөсөө Монгол улсынхаа одоо эрдэмтэн докторуудыг оролдгаараа би үнэхээр их бахархдаг. Түүний дундаас бол Бадарчгаатайгаа ерөөсөө нэвтрүүлэг хоёлоо хоёр талд хийгээл байснаас биш яг ингээд хоёлоо нэг нэвтрүүлгийг хийж байгаагүй юм байна. Би ер нь Бадарчгаагаа нэг нэвтрүүлэгтээ нэг оруулах юмсан гэж одоо бит хоёрын зав зайч гарсангүй тийм үү. Тэгэхээр энэ удаа бол маш сайхан зүйлийг ярьлаа. Хойш ч гэсэн бид нэр залуу үедээ гэх юм байхгүй. Ерөөсөө бүх насны хүмүүстээ бол сургамжтай энэ уул усаа хайрлах, ургамал цэцгэн хайрлах юу л хайрламаар болгоныхоо тухай сайхан өргөн дэлгэр ярих болов гэж бодож байна. Тэгэхээр ингээд манай манлай үйлдвэрийн бүтээгдэхүүн тандаа ингээд оюун үгэнтэй одоо мэлэн Аа баярлалаа. На ингээд бид бол одоо өөр өөр телевизэд бол ерөнхийдөө л Монгол хүнийхээ үүргийг биелүүлэх гэж л зүтгэж яваа гэж ойлгож байгаа. Тэгвэл зэрэг энэ дээр бол зарим усууд ярд юм аа. Ерөнхийдөө энэ бол рекламын шинжтэй биш үзсэ гэж огт өгөө юм. Ерөнхийдөө би одоо хитэн ном бичснэ бол танд дурсъя гэж бодож байна. Шинэ тухайд бол би гэсэн ойлголт байдгүй. Бадарч гэсэн ойлголт байдгүй. Шинэ тухайд бол бид гэсэн л ойлголт байдаг. Тэгтээ зэрэг магадгүй ингээд ном энэ цагийн судалгаа маань нэг баашингийн шинэ тухай гэж үзэх юм бол хэдэн мянган тооцсноос үтдэг бол би нэг ширхэг тооцох нь юм л хийж яваа л гэж ойлгож байгаа юм. Ашиг үр дүн нь бол шинэ тухайн судалгаа бол тохон цаг үедээ гарах нь багч гэсэн хожимо заавал хэрэг болдог. Энэ нь л зүтгэж байгаа юм. Тэгтээ зэрэг би танд өндөр тэнгэрийн айл дүр оршваа гэж энэ ном байна. Энэ бол одоо би дээрээс буусан мэдээлэл нэгэн залуудаар буусан юм. Энэ бол уул хадаар явж идэг ингээд мэдээл авч яадаг хүн энэ бол ямар ч бааггүй одоо ингээд зохио шүлэг бишээ. За онгод тэнгэрийн айлдвард оршваа гэж энэ номоо би бичиж гаргасан. 9 бөгийн одоо төр улс байгалийн тухай буусан дандаа шүлгээр буусан энэ гоё юмнууд байгаа юм тийм. Энийг бол яг одоо нүдээр харж ихээрээ сонсч хийж авсан учраас энэ улсууд бол өөрөштэй нэг мөрч шүлэг бичиэдгүү юм улсууд.
За нийгмийн ажлын менежмент 2003 онд одоо баг 10 жил болж байна да. Орчуулсан гэх нэмээ. За наатах чинь би хэрэгжүүлнэ. Тийм танд дурсах. Энэ бол төр засаг ард түмнтэйгээ яаж хамтарч ажиллах тухай л одоо юм байгаа юм доо. Энэ дотор тийм л юм байдгийн. За ингээх баярлаа. Тэгээд таны минь оюун юу мэлмигээ тийм нийлгэн ард түмэндээ үзэгч олныхоо юу сансан юу хүсэж байгаа бүхнийг дэлгэрүүлэн дээшлүүлэхин үлзэгтэй ирүүлэг. Тийм. За баярлалаа. Танай телевизийн хамт олонд таныг бол одоо буйны ажил хийж ийн гэж ойлгож байгаа. Буйны болоод төр улс төмөө олныхоо төлөө, байгаль экологийнхоо төлөө хамгийн их сан сайхан зүйлийг улам их хийж амжилт гаргаарай гэдгийг хүсэвэрэё. Баярлалаа. Монгол бахархал нэвтрүүлгийнхаа Монгол ухаан сэдвээр ярилцсан энэ сайхан агуу сэдвийг хүндсэн бадарчгоодаа маш их баярлалаа. Дахин баяр хүргэе. Хатан туулын хөвөнөөс энэ нэвтрүүлгээ төр жаргая. Эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Надад хэрэгтэй юм бүхэн Монголд минь байдаг. Ялах би нийэм бүгдээдсийн сүнс байдаг. Тэнгэрт эргэх шонхрын танил төрсөн гэрийн бууц байдаг. Тэрвэл сартай шөн өлмс санах нууц байдаг.